Юу, сайн байна уу та? Гуц. Яаж харцтай юм бэ та ч? За, бичлэгээ хэлцүүлнэ. Угаасаа брэнд яхаа ингэж Яагаад энэ мөчтэй гэж. За, сайн байна. Юу байна? Юу, модель ирсэн юм уу? Энэ хүн байгаа. Энэ хоёр орж мэдэхгүй нөхөр юм байсан. Худуу зүгээр харж байгаа уурлаад. Юу, сайн байна уу та? Гуц. Яаж харцтай юм бэ та ч? Чи энэ эхнэр модель гэж явчихснаа яагаад ингэж мүцгэлж чадлаа ингэ бай. Үгүй, өнөөдөр энэ маркетингийн бичлэг танай эхнэр чаар нь орохоор болсон байхгүй юу? Маркетингийн Танай модель гэж явчихсан тий. Тэг өнөөдөр ахаа би түрээсэлсэн танай. Түрээс тий. Өө, давраад байгаа. Модель гэдэг чинь тайзан дээр байдаг. Үгүй, та буруугаар ойлгоод байна. Энэ зүгээр маркетингийн бичлэг байхгүй юу? Амар эерэг бичлэг. Сая нүцгэлээ лээ. Ахаа зүгээр 5 минут гадаа хүлээж заа. 5 минут. Чадахгүй. Юу яхаар та нар за яхах. Гэтэ би ийм бичлэг үзчихсэн байхгүй юу? Энэ нөгөө нэг юу ингээд нөхөр нь гадаа хүлээгээд энэ нэг ийм бак залуу ингээд барьж мариад эмчилгээ хийж мэг хийдгүй шүү дээ нэ. Нөхөр нь гадаа юу ч мэдэхгүй тэнэгтэй байгаад. Үгүй, та буруугаар ойлгоод байна ахаа. За, түр хүлээж ахаа. За, би баярлалаа. За. Баярлалаа. Йоо. Тэр юу хаанаас ямар амар хил амт юм бэ? За, тэр яг гялс. За, гялс эхлэе. Явсаа. За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, манай үйлдвэрлэгч нараас маш их орж байгаа асуултууд гэвэл одоо танайх яг ямар төрлийн байрыг хийдэг вэ гэж бүр ингээд голцож асуудаг. За, манайх бүх төрлийн байрыг хийнэ. За, жирэмсэн, хүүхэд, дээрэс нь хуян, алжаал, эмчилгээ, за толгоон байраа болон дан хөлөн байраа, дээрэс нь даран байраа давхар хийдэг гэсэн үг. За, манайх одоо яг орж иж байгаа үйлчлүүлэгчдийнхээ дийлэнх хувь нь ер нь бол хуян, алжаал, эмчилгээ гэсэн гурван байр түлхүү орж ирдэг. За, хуянгийн байран дээр яг ямар хүмүүс орж ирдэг вэ гэхлээр, за нэгдүгээрт хэт их суугаа ажил хийдэг. За, мөн дээрэс нь ажлын ачаалаас хамаарат ингээд нэгдүгээр маш удаан хугацаанд хөдөлгөөнгүй суух, хөдөлгөөний дутагдалд орсон хүмүүс ер нь бол нэлээд чиндэрч байгаа өөртөө хүмүүс бол хуянгийн байранд орж ирнэ. За, хуянгийн байранд ер нь яг ямар хуу ер нь бол шинж тэмдгээр илдэрч одоо хуян хөөрч өвддөг вэ гэхлээр нэгдүгээр нурууны загсан булчин байгаа. Энэ загсан булчингууд нь нэгдүгээр чинэрч өвдөнө. За, хоёрдугаар гэвэл далны ар талын булчингаар бас чинэрх. Дээд талын сэрвээний булчин дээр бүр халуу түүх бас чимчгэнэх тиймэрхүү зовиурууд илэрдэг. За, мөн дээрэс нь манай давхар алжаал тавих барай юм. За, алжаал тавих барайн дээр яг ямар хуу хүмүүс орж ирж байгаа вэ? Өө, юм одоо ямар чи одоо на эхнэрийн хөө чи юу цацаад үргэч вэ өө? Аа? Үгүй, та чи ямар амар ядаргаатай юм бэ? Үгүй, юу цасч нааш зориултын тос. Үгүй чи Үгүй, тос аваад өгдөг надад тос нь аваад өгдөг. Чи За, энэ тосыг өөрөө шалгаад үзээ. Чи юугаа ингээд цацаацсан? Та яг яаж ойлгоод байгаа юм бэ? Энэ зүгээр маркетингийн бичлэг гэдэг юм хаа. Зүгээр арай. Энэ нэг л та нар за юу вэ? Юу яаж та нарын эрэгтэй хүний оронд эмэгтэй байж чадахгүй юм уу? Эмэгтэй барьж байдаг юм да. Үгүй, эмэгтэй бариач манайд хаа ингээд зөндөө байгаа. Бүгдөө хүнтэй байгаа байхгүй юу? За, би гарахгүй. Би энд эхнэрийнхээ хажууд байна. Яг хажууд нь бичлэгээ. За чи энийг одоо харъя. За. Би өнөөдөр энэ моделийг хувиасаа мөнгө гаргаад түрээсэлсэн. Ойлгож байна уу? Эсвэл мөнгө яг одоо буцаад өгдөг. Больё. Би өөр модель ингээд цагаавч зөндөө хүн би. Олон авч. За, би мөнгө чинь байхгүй байна заа. За, зүгээр би санаа зоволтгүй заа. За, арай болохгүй л орилоорой заа, би гадаа байгаа шүү. Гэтэ би яг нэг ийм бичлэг үзсэн. Би хэлээд байгаа шүү та нар. За, би энэ бичлэгээ эхнэрээ нэг өөр сайтаас олж харахгүй яа. Ямар юм. Би гадаа байгаа шүү. За. За. За, энэ явах юм уу, энэ бичлэг чинь явах юм уу? За, шууд яач нааш үргэлжлүүлчих. За, алжаал тавих барай маань. За, мөн алжаал тавих барайнд бол за нэгдүгээрт мөн ажиллан ажлын стресс хамаарах. За, хоёрдугаарт хэт их нойргүйдэл, ядрах, мөн дээрэс нь одоо эмнэлгээс дараа эмнэлгийн дараах гарч ирэх одоо нөхөн сэргийх барай гэж ер нь бол ярьдаг алжаал тавих барайг. За, энэ барайн дээр бол орсноор тухайн хүний нэгдүгээрт нойрны асуудал бол асуудалгүй маш 100% окей болно гэсэн. За, хоёрдугаарт гэхээр за тухайн хүний бие маш гоё ингээд сэргэг мэдрэмж авна. За, мөн дээрэс нь ер нь бол яг нэг удаагийн барайнд ороход ер нь бол тухайн үеийнхээ яг нэг өнөө маргаашийнхаа за айгүй тийм гоё сайхан хөнгөрсөн мэдрэмжийг авна. За, тухайн үйлчлүүлэгч маань ер нь биеийнхээ байдлаас хамааран булчингийн зангирал хэрвээ ямар их зовиуртаас хамааран курс бариураад бараг давхар явагдана гэсэн үг шүү. За, мөн эмчилгээний барайгаа. За, эмчилгээний барайнд болохоор доод нурууны хэсгээр түлхийд их өгсөн. Маа мөн дээрэс нь нурууны мөрөлдтэй булчингийн бас жоохон мөрөлд өгсөн. Аа, дээрэс нь хэт суугаа ажил хийдэг болсон давхар. А тэдгэр хүмүүсийн хөлний. Хоёр толгой булчин болон урдын Өө чи бүксэн өө хаа чи одоо ямар сонин чи яахаар ихтер ингээд намайг юм Цааш яагаад байгаа юм? Болоо за би алсан шүү. Яаж байгаа? Алсан шүү. Наа заагаа би бичлэгээ өмч та юу? Гурван хоёр болоо. Яасан? Үгс нь үрсэн юм уу? Аа? Та ямар ядаргаа ямар сонин. Үгс чи чиний элдний өгзөнийг танихгүй бол яах юм чи? Зүгээр маркетингийн бичлэг гэж та түрүүнээс ойлгодог юм хаашаа. Би гадаа сонсоод байсан байхгүй юу? Ёо хуянги чинь тараагаад юм уу? Би сонссон байхгүй би. За баялаг энэ бичлэг я энэ хүний явуул эхнэр аваа яв. Юу яачих дансаа өгч төлбөр буцаа хийж. Би эхнэрийнхээ оронд эвдчихье. Би энэ чинь би эвдчихье. Чадах юм уу? Чадна штэ. Эвдчих болно штэ. Аа за яг чадах юм уу? Чадна. За тэгвэл яачих сольчих. Өө чи харин намайг бариарай заа. За чи чадах уу? Чадна. За одоо харъя. За одоо би хийх юм уу штэ.